Би дэдсад байхдаа цагдаагийн байгууллагын үйл ажиллагааг оронгоор нь өөрчлөх ёстой гэж бодоод 2017 16 оны сүүл 17 оны ихэр цагдаагийн үйл ажиллагаа нэлээд тийм өөрмц байдлаар сурцдагжсэн. Цагдаагаас маш олон баатрууд төрүүлжсэн. Яагаад гэвч маш олон жирийн цагдаа нар хүнд ч хэлэхгүй зүгээр маш олон хүний амийг аварч ирсэн. Тэнд айл чатчихсан хоёр хүүхдийг аварсан. Дундуур аймагт 0-д гадаа 0-д унтсан байсан жоохон хүүхдийг цагдаа тэр жолонд руу үсэрч ороод эвдэлж ороод амь насыг нь аварч ирсэн. Архангай аймагт гол усан живжсэн хүнийг манай сумын эсгийн төлөөлөгч амийг аварч ирсэн. Тэд бүгд өөрөө өөрсдийнхээ амийг золиослж аварч ирсэн. Цагдаа одоо болж өтөхгүй хамгийн халуун мөчсөөр хамгийн түрүүнд очдог хүнд ажил шүү дээ. Цаг наргүй ямар их стресстэй байдаг гэж. Маш их стресстэй ажил. Бага цалинтай. Ямар хүнд нөхцөлд гэж. Тим ажиллахгүй. Тим учраас тэр их хийсэн. Нөгөө талаараа гимтэргээс өрцөн сэргийлэх ажилтны сурчлагаан дээр онцгой ач холбогдол өгч байсан. Тав хүн анзаарч байгаа бол зөндөө аянгууд явж байгааз. Урайнууд нь айгүй энгийн болцсон байгаа. Яарад яхав дэ? Дураараа биш дүрмээрээ мөн үү? Өөрөвл тэр хүмүүст хүргэж байгаа арга хэлбэр тэр бүх юмыг энгийн хүртээмжтэй ийм хэлбрээр явуулвал ямар их үр дүнд хүрч болдгийм бэ гэдгийг харуулхыг чармааж ажиллаж байна.